Дархлаажуулалтанд хамрагдсаны дараа биед нь ямар нэгэн шинж тэмдэг илэрч байгаа эсхийг тодруулахад ийм хариулт өглөө. Надад бол нэг тийм анхнаасаа тийм сүртэй мэдрэмж ер нь бол төрөөгөө. Таныг хордуулсан гэсэн мэдээлэл гараад. Үгүй тэр нөгөө хоолны ч гэдэг юм уу? Ийм асуудал. Үгүй тийм зүйл байхгүй. Ер нь яг зүгээр нөгөө хоолны хордлого маягийн юм болоод тэгээд нөгөө нэг хордлого талах тийм хэмжлэг энэ ч бас нэг хэд хэдэн төлөв орж ирсэн. Тэрийг магадгүй яг хүмүүс бас харсан байхыг үгүйс харахгүй. Тэгээ хоолны орлого хөл рүү орчиж байгаа гэдэг. Яг тэгж ер нь одоо би ч гэсэн бас жоохон гайхсан. Тэгээд яг ер нь бол тийм оншил одоо гарсан. Тэгээд Ямар тоглосон байдлаа. А тэгээд Монголд яг нөгөө хоолны хордлого өгөөд тэгээд эмчлүүлээд ер нь яваад байсан. Тэгээд гайгүй болчих юм шиг бодож явж байгаад тэгээд ерөөхдөө хөл рүү ороод тэгээд хоолны орлого хөл рүү орчиж байгаа гэдэг. Наа ард түмч бас тэгээ юмдаа бас нэг тийм алиалахтаа ч юм уу одоо хошигнохтой сайхан ард түмш. Ард түмш танаа тэр дарга алиалаад байгаа. Үгүй харин тий. Тий. А тэр дарга хэлж байгаа юм аа. Үгүй тий.